За сайн байцгаана уу? За өнөөдрийн адууны махтай шүлд, адууны махтай арцтай үүнийг манай монголчууд эртний үеэс хэрэгжилж идэж ууж ирсэн. Өвлийн цагтууд идэхэд маш тохиромжтой. Адууны мах нь илчлэг дулаан их хүний биед өгдөөгөө тийм бүтээгдэхүүн байгаа. За энэ дээрээ шууд усаа хийнэ. Усаа хийгээд мөн сармис, сонгон, хар перц, давс хийгээд хамгийн сүүлд арцаа хийж өг. Арцтай, адууны махтай битүүшүүл. За мөн бүхэл бүрийн гурилаар бүрхэж өгөөд шар тосоод үрэхэд 20-25 минут жигнэж болгоно. За бэлэн болсон битүүшүүлөө гаргаж авцгаая.